Хатуу гэдэг нь. Хатуу ер нь нэг юм сонголттой хүмүүс нь хэр бараг юм бэртэл авахтай юм баг байдаг шүү дээ. Хатуу биетэй хүмүүс л хүн бэртээчих гэл өөрөө Яс яаж сонох вэ гэж. Бид нар сэтгүүлчд юм бол чи хөтлөгч гэж явах бах тий. Одоо жишээлбэл би сүс муутай. Чи их бие төвтэй үү? А? Бие төвтэй үү? Мэдхгүй миний төвийг олж явах гэсэн. Тэгээд Чи их би бие ингэж төвтэй байгаа. юм байна, тий? Аа тийм үү. Юу л та. Чи баярын талаар өргөлөө ойлголт алга. Баяр гэдэг юмны талаар. За би яаж мэдэх вэ? Энэ одоо Хүнийг хамгийн их лаг хайрладаг хүн бол хүн яаж тийм ээ? ярьдаг биш ээ. Боддог хүн ярьдаг. Чи болохоор тийм романтик. Ерөөсөө ингээд нэг үзээгүй байгааг би хувьдаа чи түрүү нөө би төвтэй юм байна гэсэн шүү дээ. Тэр шиг би чамайг яг үнэхээр юм үзээгүй залуу байна л гэж бодож байна. Бас нэг агуулгатай байл л да тий. Заавал агуулгаар яах юм? Агуулгагүй юмар яа тий. Заавал агуулгаар яадаг юм. Агуулгаар яа тий гэвэл чи тэгээд энэ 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 бор өнгөтэй нэ ямар ч хамтгүй шүл уухгүй шүү дээ. Ууш. Би болоод ингээд Одоо одоо үзэхгүй. чи үзэхгүй байх л та үздэггүй шинжтэй.